Орчлон ертөнцийн эдсэн хүн төрлөختн дүнхээр хайртай учраас ганц хүүгэн илгээсэн юм. Учир нь мөнхийн зовлонд орох ёстой хүмүүс хүү Иесуст нэгтгэвэл мөнхийн амьдралд орч чадна. Иймээс хүн төрлөختнийг ялахын тулд биш, харин аврахын тулд тэр хүүгэн илгээжээ. Одоо энэ дэлхийд 1 миллиард гарын хүн Иесус Христэд итгэж байна. Түүний сургаал маш энгийн байдлаар хэрхэн эхэлснийг Библийн доторх дөрвөн өгүүлэлд харуулсан байдаг. Тэр хүү дөрвөн өгүүлэлд үндсэндээ өөр өөр үйл явдлын тухай өгүүлэх бөгөөд киног Лухын бичсэн өгүүлэлээр бэлтгэлээ. Хайрт Теофиле, үнэхээр бидний тунд улс нэгэн үйл явдлын тухай чамд тодорхой бичиж, улмаар чин үннийг ойлгуулахыг би хүсэж байна. Ромын эцэн хаан Августын хаанчлалын үед Израилийн Иудэ аймгийг их Хрут хаан захирч байлаа. Тэр үед ертөнцийн эзний Ирүссэн элчиг Авриэл Назар хотын майргагч бүсгүй дээр ирлээ. Мария, битгий. Ертөнцийн эзэн таныг онцгойлон сонгожээ. Та удахгүй жирэмсэн болно. Гарх хүүдээн Иесус гэдэг нэр өг. Эр хүнтэй ордч үзээгүй би. Яаж жирэмсэн болох? Хүү чинь ертөнцийн эзний хүү юм. Тэр хүү мөнхийн хаан тулсыг захирна. Майр Юдэ аймаг руу үеэлэгч Элиспитэнд очлоо. Элиспит бас ертөнцийн эзний вэлэр хүүхэд төрүүлэх болжээ. Элиспит! Нээ! Дүүмэн эсмээ! Ертөнцийн эзэн чамайг хорвог эмэгтэй чүдээ сонцгой л үзчээ. Бас хүүч нь олноо сонцгой хүн болно. Чиний дүүг сонсоод хэвлий төхөрн баярлаа хөдөлж биш. Их эзнээ чин сэтгэлээсээ магтай. Аврагч их эзнээ бодоход сүнс минь хүртэл жаргалтай байна. Үеийн үед би их эзний ивэлийг хүртсэн эмэгтэй болно. Назар хотын хаан, эзэн хаан Августын буудагсан зэрлэг удахгүй хүн амын тод болон иймээс Галил Юдэ аймгийн эрчүүд өгдөөдсийн хэн төрсөн нутанд очиж харьяалдан бүртгүүлс өгөө. Инхүү Майер сүй тавьсан Йосипийн хамт Иудэ аймгийн Бетлехем хотод бүртгүүлэхээр очлоо. Тэдэнд уух газар олдсонгүй. Эришин хоньо манажвий тэр хавийн хончид дээр гэнт ертөнцийн эзнийн Ерусын элч сүрж хулантай гэрэл зацруулан ирлээ. Онсогтон энэ шүн Давид хааны төрлөх хотод манай аврагч эзэн мэндэллээ. Ийхүү хончид Бетлехем рүү яран очиж мал тэжээлэг дэвшинд хэвтэж байна ялахгүй үзээд хүн төрлөختний аврагч мэндэлсэн тухай сайхан мэдээг анхудаа зарлан тараалаа. Долоо хоногийн дараа хөвчөндөх ёслолын өдөр Майр хүүдийн Иесус гэдэг нэр өгчээ. Майр Йосип хоёр хүүгээ ертөнцийн эзэн дөрөгөөр Иерусалим хотод очлоо. Насан турш үгийн хүндэтгэн дагсан сайхан сэтгэлтэй шимөнгөгч өвгөнд өөд болохоос өмнө чи миний илгээсэн аврагчийг үзэх болно хэмээн ертөнцийн эзэн хэлсэн байлаа. Их эзэн минь, та нөг аврагч хаан үзүүл. Одоо би санаа амар нүдэд ихнэ. За, энэ хүүхэд ертөнцийн эзний илгээсэн өнөх аврагч маань байх нэ.
их эсний хэнэрээр сайн сайхан ийг ерөө. Ингээд Майер Йосип хоёр Назар хотод буцлаа. Иесус 12 настай анхуда Майер Йосип хоёрын хамт Иерусалим хотод очиж ээг өрнөх гэдэг баярыг үзлээ. Баярын дараа Иесус хотод үлдсэнийг Майер Йосип нар мэдсэнгүй. Тэгээд түүнийг хайж дахин Иерусалим хотод очиж сүмээс олжээ. Иесус сургаал номлогчдын дунд сууж байлаа. Энэ айхтар хүү чинь хэний хүүхдүү? Назар хотоос ирсэн. Хүү маань энд үлдчихэж төв гүцэнд минь уучлаарай. Иесусийн үгийг сонссон бүхэн гайхаж байлаа. Хүү минь дэ юунд биднийгээ зовоовд? Бид нар чамаа хичнээн их сандарч ирж хайва. Намаг ирж хаах хэрэггүй шүү дээ. Эцгийнхээ ажлыг хийх ёстой юм та нар мэдхгүй гэж үү? Ингээд тэр Назар хотод он буцлаа. Иесус ухаан сух тусмаа ертөнцийн эзний болон олон түмний хайрыг татаж байлаа. Ромын хан Тибир 15 жил хаан ширээн суухад Иуда аймгийн Понти Пилат, Галил аймгийн Хрот хан захирч Анас Хайпс нар сүмийг тэргүүлж байлаа. Тэр үеэс эхлэн Жогн ертөнцийн эзний зарлаг боллоо. Жогн гэмт амьдралаан орхиж орхисноо батлан усааргаалгаж ертөнцийн эзнээс уучлал авах тухай тунхаг боллоо. Та нар гэмт амьдралаан орхицгоо. Энийг ам батлан усааргаалга. Тэгвэл ертөнцийн эзнээс уучлал тавнаа. Удахгүй ирэх их эзнийг хүлээж авахд бэлтгэцгээ гэж хэн нэгэн хүн тунхаглана гэсэн энэ тухай яашаахын номонд бичсэн байдгийн хэр хүн чинь бий байна. Их эзний ирэх замыг бэлтгэн засцгаа. Отгор бүрийг шороогоор дүүргэж тодгод бүрийг тэгшилэн засцгаа. Та бүхэн Хацгай газрыг засах мэт санаа сэтгэлэн шулуутгацгаа. Тэгвэл хүн бүр ертөнцийн эзний аварлыг үзэх болно. Тэгвэл бид юу хийх юм бэ? Бид юу хийх юм бэ? Ястаа, хортмогоон удам юм да. Та биднэр юу хийх гэсэн бэ? Ямар самар явах юм маань хэлээд өгөлтөө. Оёр дээлтэй бол хувцсгүй нэгэнтэн дээлэн Илүүчил. Бол ихтэн. Оосн нэгнээсэн бүү хармалцгаа. Багша. Албан татвар хураагч бид нар яах вэ? Тогтоосноос илүү татвар бүү тат. Бидэнд юу хэлмээр байна? Бид яах болж байна? Үний юмыг хүчээр битгий авцгаа. Өрөөл бусдыг гүтгэж болохгүй. Авдаг хөснөөс илүү мөнгөнд битгий шун. Та нөгөө аврагч муу юм бол тэрнийг бидэнд хэлж өгөөч. Миний дараа нэг чухал хүн ирнэ. Түүний шахагч тайлах эрх надад байхгүй. Би хүнийг зөвхөн усааруугаа жигдэг бол тэр хүн заримт чин ариун сүн сөгч гэмтээ нэгийг чин мөнхийн зовлонгийн халуун галд шатаач чадна. Тэр хүн буудаг шигшин ялгаж хальц хогийг нь мөнхийн галд шатаалтай юм хийлээ.
эртэн цэн эзний ариун сүнс биелэн Иесус руу тагтааш өмөт доош бүн ирэхэд чи бол миний цорын ганц хайртай хүү билээ гэсэн дуу тэнгэрээс цуурайтан сонслоо. Гучин нас хүрээд Иесус сургаалян зааж эхэллээ. Тинхүү ертөнцийн эзний ариун сүнсийг аваад Йордонголоос явж 40 хоног цөлд суулаа. Гэтэл адгийн муурын сүнс ирж түүнийг уруу татах гэж үзлээ. Иесус 40 хоног хоол идэг байжээ. Адгийн уурын сүнс. Та үнэхээр ертөнцийн эзний хүү юм бол энэ чулууг талах болголдо. Хүн хоолоор биш. Ертөнцийн эзний хүчээр амьд явдаг гэж сургаалд нь байдаг юм. Адгийн уурын сүнс Иесуст дэлхийн бүх улс гүрнийг эгшин зурт үзүүллээ. Энэ бүгд минийх. Би тэднийг захирах эрхтэй болсон. Би хүссэн хүндээ энэ эрхийг өгч чадна. Хэрв та намайг хүндлэвэл энэ эрхийг авах болно. Ертөнцийн эзнээс өөр хэнийг ч бүү хүнддэг гэж сургаалд нь байдаг шүү дээ. Адгийн уурын сүнс сүмийн хамгийн өндөр хэрэмдэр Иесусыг аваачлаа. Хэрв та ертөнцийн эзний жинхэнэ хүү юм бол эндээс үсэр. Тэр хүнийг харж хамгаалахыг ертөнцийн эзэн Ерүсийн элч нартаа тушаасан учраас бэртэхгүй гэж сургаалд нь бичсэн байдаг шүү дээ. Ертөнцийн эзнийг санч хэрэггүй гэж сургаалд нь байдаг. Иесус өссөн нутаг Назар хотод он ирлээ. Сайн байна уу? Сайн байна уу? Агас сан өдр Иесус саншил ёсоор хурлын танхимд очлоо. Тэгээд эртний зэрлэг Яашиахын бичсэн номоос уншлаа. Жири хүмүүст гайхамшигт үнэн хэлэх гэж би ертөнцийн эзний ариун сүнсийг авсан юм. Хоригдлуудад эрхчлөөний тухай ойлгуулж, сохруудад хараа оруулж, их эзэн хүн төрлөختнийг дарлаас чөлөөлж аврах цаг ирснийг би тун хөглөхөөр ирсэн юм. Сайхан ярьж байна шүү. Миний саяхан уншсан зүйл маань одоо биелэл олж байна. Биелж байгаа гин шүү. Ертөнцийн эзнээс ирсэн аврагчл биелүүлнэ. Бид яаж битгий юм бэ? Эмч хүн өөрөөсөө бусдыг эдгэ чадна гэхчээр
чи Хаврнам хотод хийсэн гайхамшигтай бидэнд үзүүлж чадахгүй гэж та нар над хэлэх байх л да. Нутаг усандаа төрсэн зарлагыг хүмүүс ер нь ойшоодгүй юм. Иесус инхүү ертөнцийн эзний илгээсэн аврагч болохоо хэлсэн боловч тэд ойшоосонгүй. Эрч байтгүй түүний хотоос гарган хаднаас түлхэн унахыг бодожээ. Гэнт Иисус олны дундаас чөлөөтэй гарч одлоо. Тэгээд Галил аймгийн Хафарнаам хотод ирлээ. Ромын хаан тулсын цэргүүд газар сайгүй эзэгнэж дарангуулж байсан учраас тентийн хүмүүс ертөнцийн эзний аврагч ирж эрэгчлөө авчирна хэмээн хүсэн хүлээж байлаа. Амар байна уу? Сайн байна уу гэж. Аа, намар завьндаа суулгач. Тэр болно. Энэ маань арай явчихгүй үстэ. Иесус минь, битгий яваач те. Юу яриач те? Иесус ээ, үг хэлээр. Нэгэн удаа сүмд хоёр хүн орж ирж илдээ. Нэг нь шашны парш бүлгийн хүн, нөгөө нь албан татвар хураагч байж илдээ. Парш хүн нь ертөнцийн эзэн минь, би муусан дарангуулагч хорон санаатан захоо явагдсанууд болон энэ муу албан татвар хураагчтай адилгүй болохоор танд талархаж байна гэсэн байна. Би 7 хоногт 2 удаа мацаг барьж орлогийнхаа 1/10-ыг өгдөгт өгдөг шүү дээ гэж. Харин албан татвар хураагч олоос зайдуул зогсоод толгой гудаан эзэн минь ээ гинт намайг өршөөгөөч гэж хэлсэн байна. Тийм учраас ертөнцийн эзэн парш хүнийг биш албан татвар хураагчийн гимиг сагаатгсан байна. Ертөнцийн эзэн даруй хүнийг өө татаж бардам хүнийг доош оруулдаг. Нааш ирж хэлэх үг юм сонс. Надад найдсан хүн мөнхийн амьдрал олж авав. Их эцэн намайг байгаа үед нь хайж ойрхон байхад нь дууд. Гимт амьдралаа орхин шудраг бус бодлоо өөрчилж ертөнцийн эзнээс өршөөлгүй. Тэгвэл түүний хайрыг олж уучлал аван ад жаргалтай байх болно. Үе гараад ирлээ. Гараад ирсэн шээ. Иесус ээ, Иесус! Өвчтөг нэг минь аварч хайрлаа штэ. Эзэн минь өршөө. Тэр минь дөнгөж 12 та юм шүү дээ. Та манайд очоо штэ. Яр, очлаа. Иесус, охин чинь өнгөрчихлөө. Багши төвгүүдэд яах вэ? Бүү. Надад найдвал охин чинь сэхэн. Битгий гашууд. Миний хувьд энэ охин үхээгүй унтаж байна. Охин минь. Бос. Ах!
Ахандаа итгэх юм уу? Харин юу болсныг хүнд ирсэн хэрэггүй. Есүс тран албан татвар хураагч Матай гэгч хүний татвар хураахыг хард зогслоо. Намайг дагаад яв. Иесус ууланд гараад шүнжэнгөө ертөнцийн эзэнтэй ярьжээ. Тэгээд өглөө 12 дагалдагчаан сонгож төлөөлөгч хэмээн нэрлэлээ. Тэдгээр нь Симон буюу Иисусын нэрснэр Петр. Симон и ду Андрей. Яхоб. Йоган. Филипп. Бартолмай. Матай. Томас. Алфан Яхб болон Зелот номын гишүүн Симон. Яхобын явадас болон Иесусыг барьж өгсөн урвагч Хариот хотын Юдас нар байлаа. Сүнснийхэ дорог мэдсэн хүн ертөнцийн эзний усад орж жаргалтай бол. Ариун сэтгэлийг хүссэн хүн сэтгэл хангалуун болж жаргал. Өнөөдөр ургуу царай танд хожим аз жаргалтай бол. Ертөнцийн эзний илгээсэн аврагч надад итгэсний чинь төлөө хүмүүс та нарт хорсон атаг санаатнууд гэн тэдний үгд эдэсч ертөнцийн эзний зарлагуудад ингэж хандсан юм. Гэвч надтай нэгдмэл хүн ийм үдэж баяртай байх болно. Ийм зовлон давсныхаа төлөө та нар шагнал авна. Байгаль энд. Ой, чот яасан та гэнэ. Баячуу та нарын жаргал төр зурих шүүд. Энэ хүн баяжих дурггүй гэн солиотой байх шүү. Жаргалтай хүмүүс минь ээ. Хожим та нар ойлнт. Хүн бүрээс магтаа сонсохос болгоомжтой. Өвөгд эц чинь хурамч хүмүүсийг л магтдаг байсан. Одоо тэгвэл өстөн дайснаа хүртэл өрөвдөн хайрлаж байна. Өөртөө орсдог хүмүүст ч чин сэтгэлээсээ тусал. Дормжилдог хүмүүсийн төлөө сайн сайхны гуй.
Тэр үнийг хацрыг чинь алгад бол нөгөө хацраа тавьчих. Дээлий чинь авсан хүнд цам цаваас өгчих. Гуйсан юмыг нь хүнд өгч бай. Хэрвээ хүнд юм өгвөл буцааж битгэнийх. Өрөөлөө сайн сайхны хүсдэг бол өөрөө сайн үйл бүтээ. Зөвхөн өөртөө хайртай хүнийг хайрлах нь юу ч биш. Хувиа бодогч хар санаатнууд ч бие биеэ хайрлах чадна. Үүнчлэн зөвхөн өөртөө туссан хүн туслах нь юу ч биш. Хар санаатнууд ч хүн тариу тусалдаг. Ийм хүнд бас гар хүрч болно. Бас ялч байгааг нь хараач. Алиар юм. Үгүй. Та нар өстөн дайснаач өрөвдөн хайрлаж тусал. Буцааж өгөхгүй хүнд ч зээлг. Тэгвэл ертөнцийн эзнээ шагнал авч хөөхт нь болно. Ач тус мэдхгүй андаг юм хүмүүст ч. Мөнхийн эцэг чинь сайн сайхныг өгдөг бол түүний л адил бай. Ойлгож байна уу та нар? Иесус ээ, биднийг авраарэ. Хэрвээ та нар бусдыг буруутгах бол ертөнцийн эзэн та нарыг буруутгах. Хэрвээ шийтгэвэл шийтгэн. Уучлалж бас уучлал. Их эзэн минь биднийг тэр зүү замаараа дагуулач штэ. Бусдад өгөөмөр хандвал та нарт ч өгөөмөр хандаж бусдыг яаж хэмцнээр чинь хэмжинэ. Сохор сохортой замчилбал хоёулаа төөрсөн төлөг шиг болно. Өөрийнхөө нүдэнд орсон өвсийг мдээгүйж бусдын нүдэнд тэгш орох харах гэснэ хэрэггүй. Багша, та биднийг замчлаа штэ. Эзэн минь, таал бидэнд хэрэгтэй байна. Таныг төрүүлж өсгсөн их ямар их аттай юм бэ? Ертөнцийн эзний үгийг дагсан хүн ихээс минь чил бодстой. Энэ хүнийг л мэдмээр байна. Таныг өнөөх аврагч гэж боддог. Өнөөх парш бүлгийн гишүүн Иесусыг гертэн аваачин зочиллоо. За хүүхдүүд минь явцгаа. Явцгаа, явцгаа. Дуулуу. Явган. Эдний замбраагүй гэдэг нь. Гүйр, энэг юм энд юу хийж байгаа юм? Бүү мэт. Симоно үүнийг хэн болохыг би мэднэ. Гэвч нэг юм асууя. Хоёр хүн мөнгө зээлдчээ. Нэг нь 5 зуг. Нөгөө нь 50-ыг зээлдэж авсан байна. Аль нь ч төлж чадахгүй болохоор өөрийг хүчнэгүү болгочээ. Хэн нь мөнгө хүлэгчд илүү баярлах? Их зээл авсан л илүү баярлах болно та. Зүгтэй. Тэгвэл үүнийг хар. Намайг орж ирэхэд чи хөл угаах ус өгөөг. Гэтлийн эмхтэй хүлдэг минь нулимсаараа угааж үсээр харчлаа. Чи намайг ухтахтаа үнсээч хөөл. Энэ эмхтэй хүлээ минь үнсч. Чи намайг ухтахтаа толгойд минь тосч тусаагаагүй бол энэ эмхтэй хүлд минь өмд тос сутгал. Хийсэн асар их гэмийн уучлсан ертөнцийн эзэнтэй нэмхтэй их хайртай болж.
баг гэмтэй хүн түүнээс уучлаа авахтаа баг хайрлахаар болгоно. Бүх гэмий чинь уучлаа. Итгэл чинь наварлаа. Амар тайван буцтаа. Иесус 12 дагалдагчийн хамт явж ертөнцийн эзний ер үсийн мөнхийн улсын тухай тунхаглажээ. Иесусийн хүчээр муу ерийн сүнснээс салсан Магдал хотын Мари гэдэг авгай, Херод хааны хүл сахиулагч Хүүдсийн авгай Йоно болон Сусан зэрэг олон эмэгтэй Иесусыг цаг ямагт дагаж явдаг боллоо. Ромын хааны томилолдоор Галилей аймгийн захирагч болсон Херод хаан дүүгийн хин их нэртэй гэрэлснийг жоохон буруу шаасан учраас хаан түүнийг шорон торжээ. За яа, бид найн хотод ирэхдээ нэг оршуулах ёслолтой дайрлдаг юм байна. Хөөрхөн минь бэлэвсэн авгаан ганц хүүгийн оршуулга юм гинэ. Иисус тэр авгааг ихэд өрөвдсөн шинжтэй зогцонд гар хүрч залуу минь бос бос гэж хэлэхэд нас барсан залуу босоод ирсэн шүү. Ээж нь гиснээх баярлсан гэж. Тэгвэл чи тэнд буцаж очоод таашаг оны ярьж исэн хүн мөн үү гэж асуугаад ирдээ. Багшаа, биднийг Йоган Баптист явууллаа. Та нөгөө ирэх ёстой хүн мөн үү? Аль эсвэл өөр хүн ирэх юм уу? За, үдсэн сонссноо түүнд ир. Одоо тэр сохрыг хараад доголны хөлтэй болгож байна. Надад итгэсэн бүхэн жаргалтай болно гэж хэл. Аав намайг өргөөчтэй. Алин хүн дээр юм суу? Одоо харав уу? Аа, би Иесусыг харлаа. Тариачин улаан буудаан үр цацхад зам дээр унсан зарим нэг нь хүний хүлтгэш гэдэн шуунд идүүлж дуусдаг. Чулуутай хөрсөн дунсан нэг нь соёоловч ус үгүй учир ангач хатан ургахаа үлддэг. Зарим нь хогийн ургуулын дунд дунж жаахан өсч байгаа түүнтэй тэгцэр байгаа дөхн. Гэтэл зарим нь сайн хөрсөн дунаж өссөн тэгээд улмаар нэг бүрэн 100 болон үрчдэг. Багшаа, та яагаад заавал ингэж сургаал төлгөр ярьдаг юм бэ? Та нар ертөнцийн эзний мөнхийн улсын нууцыг мэдэх ёст. Гэтэл тийш орох ёсгүй хүмүүс гайхамшигыг сонсоод ч ойлгохгүй. Тэр байтугай үзээд ч ухаарахгүй. Ертөнцийн эзний өгөөл үртэй адил. Энэ үгийг сонсоод үүл итгэдэг хүн зам дээр унсан үр мэт. Ертөнцийн эзний авралт муу ёрын сүнс дургүй учир сургаалыг хүмүүсийн санаанаас зайлуулдаг. Чулуутай хөрсөн дунсан үр мэт нэг нь сургаалыг анх сонсоод баярлавч оролдлогогүй учир төр зуур итгээд
Эрхшээл тулгархад ухардаг үлээ. Хогийн ургамал дунд унсан үрмэд зарим нэг нь сургаалыг хүлээн зөвшөөрөвч эд баялаг хувийн бодол биеийн таалалд автан үрд өнгөө өнгөрдөг. Харин сайн хөрсөн тунсан үрмэд зарим нэгэн сургаалыг сэтгэл зүрхэндээ оруулж тэсвэртэй даган улам илүү үрдүнд хүрдэг юм. Хүмүүс та нар гэрэлдэн л үг битүү савн дотор юм уу? Орондор тавьдаггүй биз дээ. Харин бусдад харуулахын тулд ил тавьдаг. Хүнд дараа үзүүлэх юмг нуухан зайлшгүй. Үүний адилаар ертөнцийн эзэн олон нууцаа бидэнд хожим тайлж өгнө. Сургаалыг хүлээн авах дуртай хүн илүү ойлгож чадна. Харин дургу хүний санаанаас урдын авсан өчүүхэн ойлголт нь ч алга болно. Багшаа, ээж дүү нар чинь тантай уулзъегээд гадаа хүлээж байна. Ертөнцийн эзний сургаалыг дагсан бүхэн мөнхийн ээж дүү нар минь болно. Нэгэн удаа Иесус дагалдагчдын хамт Галил нуурыг завяр гаталжээ. Завин дотор Иесус унтаж байлаа. Тэд Галил нуурын зүүн талд оршдог Герасен гэдэг газар ирлээ. Хинбэ. Төмөн гэдэг эцэн минь бид гуйж байна. Мөнхийн зоолд буу оруулаач. Бид гуйж байна. Тэр сүрх хари оруулаач. Бид гуйж байна. Hey! Stop! Fox! Ойтгэл! Тэр олон муу ёрын сүнс хүнийг орхин гахайд шингэлээ. Буцаад! Та энтээс явж үзээ. Аймар юм. Энд байх хэрэггүй шүү. Биднийг орхиж үз.
Бушуу зайд! Зайд ач! Их эзэн минь би таныг хаач явсан дагы. Гэртэй хар. Саяын болсны хүмүүст ер. Иесус 12 төлөөлөгчийнхөө хамт Бетсайд хот руу нууцаар очисон боловч хүмүүс аль хэдийн мэдчихэд цугларсан байлаа. Петр хэлсэн нь. Багшаа, энэ газар зээлүүд энэ олон хүн айлд хоноглож хооллох хэрэгтэй учраас гацаар уу явуулъя. Та юу гэж бодож байна? Та нар тэдэнд идэх юм уу гэлдөө? Бид нь таван талах хоёрхан загаснаас өөр юм алга та. Ертөнцийн эзэн минь ээ. Хөрс шороноос хүнс тэжээл ургуулагч таньдаа талархая. Хүмүүс миний тухай юу ярьж байна? Зарим нь таныг Жогон Баптист гэдэг. Зарим нь Элигах гэдэг. Зарим нь болохоор насвараад дахин амилж ирсэн нэг зарлаг гэдэг. Харин та нар намайг хэн гэж боддгов? Та бидний аврагч эзэн. Одоохондоо хэнд ч үнийг бүү хэл. Ертөнцийн эзний хүү би их зовлон тулж алуул. Гэвч 3 хоногийн дотор ертөнцийн эзний хүчээр дахин амьлах болно. За хэн ч намайг дагах уу? Багшаа, ми таны дагаж явна. Эхлээд гэр бүлийнхэнтэйгээ салах ёс гүйцэтгэе. Намайг дагахтаа замаасаа нятсан хүн ертөнцийн эзний төлөө зүтгэж чадахгүй. Намайг үнэхээр дагая гэвэл амь бие үл хайрлан өдөр бүр миний хойноос явж байна.
тийм бэрхшээл тулахаас татгалцсан хүн байвал үр төгрөн. Харин миний төлөө амиа өгсөн хүн мөнхийн зовлонгоос аврагдана. Дайын дэлхийг ноёр хоод ам хохир бол ямар ашиг байна? Хүн намайг үлөөшө хэлсүүг үнд бин дургуутсвал хожим би эцгийнхээ яруу алдрыг илтгэн энэ дэлхийд дахин эрэхтэй тэр хүн дургуцлаа илэрхийл. Энд байгаа зарим хүн ертөнцийн эзний хэр усын усыг амд мэддээ үзсэн. Тэгээд Петр, Йоган, Яхб гурван хамт Иесус ууланд гарч ертөнцийн эзэнтэй ярьжээ. Тинхүү ярьж байхад нь Иесус энэ төрх байдал өөрчлөгдөн хувцс нь хүртэл сайран гэрэлтлээ. Өнөртөд цагт амьдарч агсан ертөнцийн эзний зарлаг Мушех, Илиг Ахнар түүнтэй ярилцж байлаа. Та удахгүй ажлаан гүйд цайх болно. Та Иерусалим хотод алуулах нэ. Тэр хоёр гин талаг болж Петр Иесуст үгэллээ. Багшаа. Энд байгаагийн мань хэрэг юу вэ? Мушех, Элигах, та гуравт орох оромж барьж өгье. Та зөвшөөр. Гинт бүн үүл манан дунд дагалдагчд ороод айн сандарлаа. Энэ бол миний илгээсэн хүү. Та нар түүний үгийг онцгой анхааран сонсох түн гих дуун үүлнээс гархан сонсогдлоо. Өршөө чайрал, хүүд минь туслаач гэж би таниас гуй. Хүүд минь шөгөлсөн муу ёрын сүнсэг зайлуулж өгөөч гэж би таныг дагаж явдаг усуудаас гуйсан боловч тэд чаддаггүй. Яс итгэл мота олсон бай. Би хэр зэрэг удаа үний чинь тэвчих юм бэ? За хөөг автар.
Багшаа та ертөнцийн эзэнтэй яаж ярихыг зааж өгөөч тээ. ертөнцийн эзэнтэй ярихдаа аава та хүн төрөлхтнөр өөрийгөө хөндлөл. Мөнхийн улсаа бидний дунд айгуулаач. Өдөр бүр бидэнд итгэх хоол өгөөч. Өөрсдийн эсрэг ямар ч муу юм хийсэн хүнийг би дуучилнаа. Та харин бидний гэмийг уучлана уу? Бид нар гэм хийлэх гэж оролдохыг адгийн муу ёрын сүнсэнд бүү зөвшөөрөөч гэж хэл. ертөнцийн эзэн хүний гуйсан ямыг заавал өгдөг. Юм итгэхийг хүссэн хүнд лавтаа ойлгуулж өгнө. Хэрэгтэй газрынхаа үүдэг тогссон хүнийг хөтлөн оруулж өгнө. Тиймээ станаар гуйсан юм авч чадна. Хэрэгтэй юм ойлгож чадна. Хүссэн газар таач орч чадна. Загас гуйсан хүдэ хинч хортмого өгдөг үзтэй. Өндөг гуйсан хүдэч олгоо хорхоо өгдөг. Гэмт хүмүүс та нар хүртэл үр хүүхэдтэй аль болох сайн юм хийж өгдөг. Тэгвэл бидний мөнхийн эцэг туйлын ариун учир гуйсан хүмүүрт ариун сүнсээ заавал өгнө. Хүний амь наснаас чухал юм байхгүй учир идэх хоол өмсөх хувцсанда бүү санаатай. Жишээ нь хон хэрэ өөрөө тариа тарь чадгалдаггүй хэрнээ ерөөсөө өсөж өгдөг. ертөнцийн эзэнлэлт хэдэн тоологдөг. Энийг л хэрэг зүйлэн бод. Гэтэл та нар түүний хувьд ямар шувуутай зүрлшгүй чухал шүүд. Дэми санаа зовоод амьдрал ягаад шуурцсахгүй. Үүнийг л хийж чадахгүйгаас хойш өөр юм санаа зовхон хэрэг алга. Хээрийн цэцэг өөрийгөө тордддгүй боловч эртний Шломо ханы хамгийн тансаг хувцснаас ч гоё харагддаг. Галд шатаахаас өөр ашиггүй өвсөг эртэнцээ эзэн тийм сайхнаар бүтээж чадсан бол та нарыг бас хувцлуул чадна. Та нарын итгэл бага байна. Итгэлийг маань баттгаж өгөөч. Хэрв та нар өчнөхөн өрөө төдөл итгэлтэй бол үндсээрээ суугарч далайд очиж уурах гэж энэ модон тэлхтэл үгээ чин дагах болно. Айлшгүй гардаг. Гэвч өрөөл бустыг уруу татан гим хилэгдэг хүн л хөөрхий. Тийм хүн надад дөнгөсөө итгсэн үнээр гим хилэгснээс хүзүүндээ термийн чулуу зүлгээ далаа таягдсан дээр. ертөнцийн эзний мөнхийн усыг өчүүхэн үртэй зөөрлөж болно. Өчүүхэн тэр үрээ сургасан өндөр модны мөчөрт олон шуу үрээ застдаг шүүд. Энэ хүний яриг би нэг л ойлгох. Та яхара татуулагч митин энэ муу сайн юмнуудтай хамт хоололж байдгийм бэ? Эмч хүн эрүүл хүнд биш. Өвчтөнд хэрэгтэй адил. Гэмт амьдрал орхих гэдэг үгийг би гэмтэй хүнд ярих гэж ирсэн. Ер мусын улсын хан тухай та над өөр юм ярьж өгөөч тээ. Миний цөөхөн хүмүүсээ, мөнхийн эсгч нь та нараар уссаа байгуулахар шийдсэн. Тийм учир юунаас ч бүү, эд хөрөнгө худалдаа ядуусд мөнгөөг. Ингэж ертөнцийн эзний хэр бүсийн улсаас баялаг авахад бэлтдэг. Тэнтхийн баялаг үүрдэг. Тэнт хүний имийг хулгаач авахгүй. Хүр орхоо хөрөнгөдөхгүй. Баялаг нь байгаа газар хүний сэтгэл оршдог.
одоо эдгэрлээ. Өдөр ирж өвчин зовлонгоо эдгээл гэж болно. Харин бям гаригтлал болохгүй. Та нар чи яасан? Хоёр нүртэй уусвэ. Бям гаригтч гэсэн хүмүүс үхр малаа усалдаг биш билүү? Тэгвэл муу ёрынсэнс 18 жилийн авгаа өвчнөр хөссөн бол амралтын өдөр тайлж идгийх нь буруу юу? Энэ хүн ч бас эртэнцээ эзний охин шүү. Ариун багшаа, би явал мөнхийн амьдралыг олж болох бол? Та намайг ариун гэв. Тийм ээ, ертөнцийн эзэн үнэхээр ариун. Бүү завхаар. Хүн бүү бол. Худал бүү хэл, эцэг эхээ хүндэлсэн хуулийг та мэднэ үү зү? Би харвагасаал тэр хуулийг чинь дагсан хүн шүү дээ. Та хөрөнгөө зараад мөнгөө ядуусдаг. Тэгвэл ертөнцийн эзний улсаас их баялаг авах болно. Тэгээд намайг даг. Бид ч нэг хөрөнгөгтэй худалдаачид болохоор тэр яаж болох? Баян хүн ертөнцийн эзний усад орох нь үнэхээр хэцүү. Тэмээ зүүнээс өвчээр нэвтрэх нь баян хүн тийш орохоос хамаагүй илүү амархан гэдгийг л та нар ойлгох. Тэгвэл хэн тийш орох юм бэ? Ертөнцийн эзэн л хүний хийж чадахгүй юмыг хийнэ. Ертөнцийн эзэн тэгээд улсаа хэзээ байгуулах юм болж байна? Ертөнцийн эзний улс бий болж байгаа нь харагдахгүй. Тэр улс та нарын дунд байгаа учраас л тэнд энд бий гэх арга байхгүй. Хочим та нар намайг эндлэхэд байгаасаа гэж хичнээн хүсэвч тэр үе чинь би ирэхгүй. Аянгийн гэлба тэнгэрийн хаяанд гинэт үзэгдэхийн адилаар ертөнцийн эзний илгээсэн хүн бэ гинэт хэр. Харин эхлээд би их зовлон эдлэн энэ хүмүүс намайг үзэн ядах бол. Ертөнцийн эзний тогтоосон хуулийн нэг зэг хүчингүй болохоос тэнгэр дэлхийн устдах нь илүү амар. Түүний эртний зарлагууд болон олон хаадныд одоогийн энэ хүл явдлыг хүсээд хүсээд үзэж сонсож чадаагүй юм. Тэгээд бид яах вэ? Ертөнцийн эзний хуулийг чи тайлбарлаж чадах уу? Та зүрх сэтгэл, сүн санаа бодлороо ертөнцийн эзнийг хайрлаж бүх чадлаа түүнд зориул. Бас нөхдө өөрийн адил хайрлаа. Зүйтэй. Чи ингэвэл мөнхийн амьдралтай болно. Нөхд гэдэг чинь хин юм? Ромын зэрэгөдлөв биш. Ромын хаан ч гэсэн биш. Нэг хүн Ирүсалимаас Ирихү хот руу явж байтал замд нь дээрэмчид довтлон хувцсыг нь аваад ухтлан зодоод явжээ. Тэр үе замаар явж байсан нэгэн сүмийн зэрэгтэн зодуусан хүнийг хараад холуур тойрч өнгөрөв. Мөн сүмд ажилдаг Лев аймгийн хүн гэмтсэн хүнийг хараад тойр өнгөрөв. Харин Шомроо аймгийн нэгэн хүн түүнийг үзээд ихэд хайрлан өрөвдчихэнтэй. Тэгээ шарахын бод суйлаад илжгэн дүүрэн дэм буудлын газар авчирав. Маргааш нөгөө хүн явахдаа буудлын эзэнд хоёр лам өгөөд энэ хүнийг савлж өгөөч. Хэрэг илүү мөнгө хэрэгтэй бол би буцахтаа төлнө гэжээ. Тэгвэл энэ гурвын аль нь зодуулсан хүний жинхэнэ нөхөр байсан бэ? Т
тусаасан хүн л мөн. Тэгэхээр та нар бусдад ингэж ил ханд. Оппа. Хүүхдүүдийн эрхийг бүр саатвал эртнцээ эзний улс ийм л цайлган хүмүүс юм шүү. Тэр улсыг хүүхд шиг цайлганаар хүлээн зөвшөөрөхгүй хүн тийм гайхамшигт улсад орч чадахгүй. Миний өмнөөс нялх хүүхд төртөл туссан хүн над сайн юм хийж өгсөн хэрэг. Үгээр намайг илгээсэн эртнцээ эзэнд сайн юм хийж байна. Та нарын дотроос хамгийн дорд нь хожим тэргүүн болно. Болоод байна. Надаар хотыг Иесус ирж явна ахо. Иесус. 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 Тэвээ таны утга минь намайг өрөвдөөчтэй. Чи надаас юу хүсэв? Хараатай болох юмсан. За хар. Итгэл чинь чамаа гэдгэл. Би харж байна. Би харна шүү дээ. Би харж байна. Иесусыг Иерусалим хот руу явах замд нь хүмүүс бөөм бөөнөөр тосон ирж олон юм асуудаг байлаа. Үнэхээр ертөнцийн эзний сарлага юм аа. Багшаа, та намайг авраарай. Эхэлсэн минь. Та бүхнийг авраарай. Ертөнцийн эзэн алдар шахуултугаа. Эхэлсэн минь зүв зам заагач. Иесусыг хүмүүс өргөмжлөн авгай хийзэн гих боллоо. Ерихүү хотод амьдардаг Ромын хаан тулсан албан татвар хураагцсахчээ. Иесусыг харах гэж замаа хайж үгэн модон давирн гарч ийн. Оо, энэ ч албан татвар хураагч байх шивтэ. Захчээ, бууга дэр. Өнөөдөр би танаа зочлоо. Манай дүү хийдэд арах юм бэ? Захчээ, Иесусыг яаж таньдгий? Oh yes, it is. Yes, excellent. Ихэдмэн. Одоо би хөрөнгөнийхөө кин ахсыг ядуус өгнө. Би хүнээс мэхэлж авсан юм а? Бүгдийг дөрв нугалж бусаа сүлхөр шийдлээ. Яриш. Албан татвар хураагч авсан юм а буцааж өгнө гэдэг чинь ёстой өнөмсмээргүй хэрэг байна да. Ертөнцийн эзнээс ирсэн би гэмт хүмүүсийг мөнхийн шитгэлээс аварна. Өнөөдөр энэ айл мөнхийн зовлонгоос аврагдлаа. Намайг сонс. Бид Иерусалимд очино. Олон зуун жилийн өмнөх зогнолт үг тэнд биелэх болно. Хүмүүс намайг барьж харийн захирагчд өгнө. Тэгээд нулимж дормжлон ташуурдаа цовдлоо. Алагдснаас минь хойш
3 хоногийн дотор ертөнцийн эзэн дахин л бол. Тэнд хүн төрлөختний гимиг цагаатхын тулд алуулна гэдгээ Иесус мэдсэн боловч зоригтой чиглэлээ. Түүний ирэхийг харсан олон хүн эзэн хаа мэт өгтөн авлаа. Дагалтчтай чимээгүй болгооч. Хэрвээ би дуугаа ураавал энэ зам дээрх чулуунууд бас л ашхарх үсттэй. Амар тайван настар хүнийг ирээрээ. Иесус Иерусалим хотыг хараад гашуудан уйллаа. Иерусалим хотынхоо, та нар ертөнцийн эзний инх шаргалтай замыг мэдвэл сайнс. Гэтэл тэр замаар хэрхэн явахыг ойлгосонгүй. Ертөнцийн эзэн та нарыг ямагт муу муухай бүхнээс хамгаалах санаатай. Гэвч та нар үүнийг ойлгоогүй учраас хожим харийн дайснууд хотын чинь бүсэнд айтж үр хүүхдээ чинь суг хятан үнсэн тавраг болхно. Иерусалим хотын ариун сүм нь сүм гэхээс нь зах зээлийн газар гимээр болжээ. Олон хүн Иесусыг хаа мэт өргөмжилсэн дард түмний алхагч нар болон сүмэн зэрэгтнүүд улам дург эцэжээ. Хэчнээн олон хүн тэрнийг хаа мэт өргөмжилж байна. Хаан гинэ? Гуйлагчийн янхан хулгайч нарын хаан байх та. Иймэрхүү амьтад өргөмжлүүлж байгаад нэг мэдхэтэл ор сургуу арилдаг юм чинь. Та сохроогүй үзэд өдөр бүр улам олон хүн тэрнийг хүндэлж байна шттээ. За тийм ээ. Шулуухан хаан болгож байна. Энэ хүнээс болж бослог гарвал та өөрөө хариуцах болно шүү. Энний хилдэг зөв байх. Тэрнтэй чи яриад үзвэл яадаг юм? Иесус сургаал номлогчд улам парш бүлгийн эхний хуурамч байдлыг шүүмжилсэн нь олны талархлыг хүлээлээ. Үүний зэрэгцээ Иесусийн эсрэг хөдөлгөөнч икслээ. Иерусалим хотын сүмд нэгэн ядуу бэлэвсэн авгаа хоёр жижиг зис цосрохыг Иесус харлаа. Чалахгүй юм уу гэлээ дөө. Арай илүүхч болсонгүй юу? Энэ ядуу бэлэвсэн авгаад бусдаас илүү өглөө.
хүмүүс илүү гарсан мөнгөө өргөн барьж байхад энэ ядуу авгаа илүүчлэх юу чгүй байдлаа. Амзуулгын хэдэн мөнгөө өргөн барьж байна. Хэлээд иймэрхүү юм хэлэх эрх мэдлийг чамд хэн өгсөн юм? Эхлээд би нэг зүйл асууя. Жогон Баптист хүнийг усаар угаах эрхийг анх хинээс авсан юм? Одоо тэгээд яах вэ? Ертөнцийн эднээс авсан юм гэвэл та нар тэгээд яагаад итгээгүй юм гэж хэлэн дээ. Хинээс жаваагүй гэвэл тэр нэг ертөнцийн эзний зарлаг гэж үздэг. Энэ олон хүн биднийг чулуугаар шитвэл яах юм бэ? Хинээс эрх авсны бид мэдэхгүй. Тэгвэл би та нарт хинээс эрх авснаа хэлэх хэрэггүй байх. Нэгэн хүн усан үзмийн цэцэрлэг тарьж хідэн дарсчин түрээслээд харин нутагт явжээ. Усан үзм хураах цаг ирэхэд эзэн түрээсээ авах гэж нэг зарцаа илгээхэд дарсчид түүний зодоод гар хоосон буцаачээ. Тэхээр нь эзэн өөр зарцаа явуулсан боловч бас л хэрцгий хандан юу ч өгөлгүй буцаачээ. Дараа нь эзэн гурав дахь зарцаа явуулахад мөн л зодож гимтээсэн учраас одоо яах вэ? Хайртай ганц үгөө явуулбал ирэх биш хүндлэн үзээ гэж бодлоо. Харин дарсчад хүүг хараад эзний өв залгамжлагчийг албал цэцэрлэг манаах болно гэж хоорондоо хэлцчихин дээ. Цааш нь яриач. Тэгээд тэд хүүг цэцэрлэгээс гарган алчээ. Тэгвэл эзэн өөрөө ирж хорон санаатаа дарсчдыг алаад өөр хүмүүс цэцэрлэгээ төрөөслөн өгөх нь зөв биз дээ. Барилгачдын гол чайсан чулуу байшингийн тулгын чулуу болно гэж ертөнцийн эзний сургаалд яагаад бичсэн юм? Тэр чулуун тээглж ойтсон хүн бүр гэмтэн. Хэрвээ тэр чулуу дээрээ сунах юм бол хүнийг няцтаарна. Багшаа, та үнэн ч шударга хүн. Тэгээд ч тал дохой даталгүй зөв юм сургадгийг нь бид бүгдээрээ сайн мэдж байгаа шүү дээ. Тэгвэл ийм хүмүүс бид Ромын хаан тулсад албан татвар төлөх нь зөв үү? Эзэн минь наадахч дальтай хүн шүү. Надад мөнгөн зос үзүүлээч. Хэний дүрсэн дээр нэртэйгээ байна? Ромын хаан. Тэгвэл хааны ямиг хаанд нь, ертөнцийн эзний ямиг ертөнцийн эзэнд нь өг. Ёстой нэг мандлуу даа та. Дээгүр өнгөрөх гэдэг баяр дөхөж байлаа. Есүс, Петр, Йоган нарыг баярын зог бэлтгүүлэхээр илгээлээ. Зовлонт мөчөөс өмнө би та нарын хамт энэ баярын зогийг барьхсан гэж хүсэж байлаа. Тэгтээ ертөнцийн эзний усыг тунхаглах хүртэл би дахин ийм зог барихгүй. Ертөнцийн хэзэн минь ээ? Хөрс шороноос усан үзм ургуулагч таньдаа би талархаж байна. За та нарын дарснаас амсцгаа.
ертөнцийн эзний улсыг тун хөглөх хүртэл би дахин та нартай хундаг өргөхгүй. ертөнцийн их эзэн минь ээ, хөрс шороноос бууда ургуулгач таньдаа би талархах. Энэ талх та нарын төлөө өргөх миний биеийг төлөөлнө. Үүнийг итгэхтэй намайг сана. Энэ дарс миний цустай адил. Миний цус ертөнцийн эзэн ба хүн төрлөختний хоорондох шинэ гэрээний баталгаа. Та нарын нэгэн намайг дайсанд барьж өгнө. Миний үхэл гарцаагүй боловч тэр урагт золгүй ээ. Юу л бол та? Арайч дээ. Тим хүн байх ясгүй дээ. Их эзэн минь тэр урагчийн нэрийг хэлээдэг. Та нарын ахлагч нь хамгийн дорд хүн болж бусдаа үйлчлэх хэрэгтэй. Ширээн залрах ноён зарцаасаа эрхэн боловч би та нарт байнга үйлчлдэг. Эрх замыг туулахт минь хамт явж байсан та нартаа би эрх мэдэл өгнө. Тэгээд мөнхийн улсын минь хаан ширээнд та нар миний хамт сууж зоог барих болно. Дараа нь Израилийн 12 овог аймгийг захирна. Тэгвэл энд дурвагч байхгүй нэ? Симон минь, чи намайг сонс. Адгийн муу ёрын сүс та нарыг цайруулсан будаа шигшг мэд туршин шалгана. Би чиний итгэлийн төлөө ертөнцийн эзнээс гууж байсан. Чи гимээ сагт нь ухамсарлаж дахин миний хоноос тагаж нөхдөө урамшуулах хэрэгтэй. Их эзэн минь, тантай хамт шоронд орсон ч хамаагүй, үхсэн ч хамаагүй. Петр минь, чи маргааш өглөө дахиад онгодохоос өмнө надаас 3 гунтаа урван да. Би та нарыг мөнгө төгрөг ачаа тийшгүй илгээхэд хинчний югаар дутав. Ёстой, югаар сутаагүй те. Ертөнцийн эзний сургаал битсэн үгс биелэх цаг ирж байна. Тэр бол миний тухай хүмүүс түүнийг хэрэгтмэд үзэн гэсэн үг биш. Тэр үед мөнгө төгрөг ачаа тийш авч явах хэрэгтэй болно. Дээлээ худалдаж сэлэм авах цаг ч ирнэ. Энийг хаач. Эцсийн минь хоёр мис байна. Наадах ч нь болно. Евдэйчүүдийн ахлагч нар Иесусыг барих хувилданд бэлдэж байлаа. Яг тэр үед Иесусын дагалдагчдын нэг Хариот хотын Иудаст адгийн муурын сүнс шүглэв. Иудас тэдгээр ахлагч нартай уулзсан Иесусыг барьж өгөх талаар тохиролцлоо. Иесус Эрдэнэсийн эзэнтэй ярихаар Иерусалим хотоос гарч Олив мотод ууланд очлоо. Муу ёрын сүнснээс хамгаалахыг их эзнээс гуй. Хариот хотын Иудас 30 мөнгөн зоосны хахуул аваад Иесусыг барьж өгөх боллоо. Хүн төрлөختний гимиг цагаатхын төлөө удахгүй алуулхаа Иесус мэдж байсан учраас ертөнцийн эзэнд энэ тухай ярилаа.
Аав. Та хүсвэл надаас энэ зовлонг зайлуулаач. Гэхдээ миний хүслийг биш. Өөрийнхөө хүслийг биелүүл. Гэнт Ирүүлсэн илчирж Иесус туслалаа. Зовлонт түүний хөлс газарт том том цусан тусал мэт харагдан унж байлаа. Сүнсэнд уруу татагдах гүн тулд их хэцнээсгүй. Чи намайг дайсанд барьж өгөхын тулд үнсэж байна. Эцэг минь, энийг солигдчихв. Хөөш, энийг бариад ав. Болцгоо. Таанар намайг дээрэмч мэт үзэж, сэлэм шийдэмтэй ирэх хэрэггүй байсан. Өдөр бүр сүмийн хашаанд байхад минь таанар намайг бариагүй шүү дээ. Харин одоо дуртай юмаа хийх эрхтэй болж байх шивтэй. Мариэдо! Хан, сайн манараа. Иесусыг харж байсан зэргүүд түүний хашаанд оруулаад Иудын хаан гэж дормжлон тохуурлаа. Хараач хааны дээл энэ вэ? Сайн хин цогсны таагач. Хаангүй та биднийг аварна биз дээ. Аварна биз дээ. Энэ бас Иесусийн штэ. Эгч, би тэрнийг танихгүй. Би хамт явж байхын харсан байхгүй юу? Таны үнэн зарчжил байж та. Үнийг хүндлэх ямар байна? Чи бас тэдний хвэз? Үгш! Иисус их гэдгийг гарцаагүй. Тэгээд ч Галил амьгих юм байна. За, зайлаа. Та нар юу ярьж байгааг ишин ойлгохгүй л байна шүү. Иисус Петрийн зүг харлаа.
өнөө шин тахиад онготхоос өмнө чи надаас гурвантаа урвах болно гэсэн үгэнд Петр гинт санала. Харгүй хүч чадалтай шүүд. Тэрний чинь бид харсан, харсан. Өвгд хэдэс, элинц хуланц май, та томшгүй их гэм үлдэвч. Та уурсан хэрнээн уучлан өршөөж байсан шүүд. Та тэдэнд хайртай учраас л өршөөдөг байсан. Намагч бас өршөөг баштай. Хин цөхөв хилээдгтэй. Дараа нь хин цөхөв. Та алдаа. Боль! Больцгоо! Наадхаа ахлахсанарын зөвлөлт хүрэг. Яв! Иудэйчүүдийн ахлагч нарын зөвлөлд Иесусыг авчран байцаалаа. Чи тэгээд ертөнцийн эзний илгээс аврагч уу? Миний үгэнд та нар итгэхгүй. Намаг юугч асуусан та нар хариулж чадахгүй. Үүнээс хойш ертөнцийн эзнээс ирсэн би баруун гарынхан хүндэт суудал заларна. Тэгэд ирчээ. Чи юм уу? Та өөрөө ч хэлж байна. Бидэнтэй ингэж ярих хэрэггүй нь тодорхой. Чи сайн учрын олж, чи учрын олохгүй үү гэдэг дугаар шинэ. Хэлсэн үгийг бид чихээр сонслоо. Захирт Пилата төргөөл. Тэг тэг наадхаа аваад зай. За яв. Тэд Иесусыг Ромын хамт улсын захирагч Понти Пилатад түргүүллээ. Энэ бол олон мянган хүнийг модон загламай цовдлуулсан онцгой харгас итгээд байлаа. Харагдаагүй та нар чинь энд юу хийж явсан? Энэ хүн ард олныг үймэн самууд урайж байна. Сүмийн хашаанд орж зах дээр нь үймэн гаргасан этгээд. Тэгвэл ямар сэтгэл оноох юм? Цаадаар ав. Харин энэ хүн чинь огт гэмгүй хүн байна шүү дээ. Гэмтэй шүү. Өөрийгөө ертөнцийн эзний томилсон хаан гэд Ромын хаанд датвар бүү төлгөж ятгсан юм. Хаан гинэ? Та тэгэд Иудын хаан юм уу? Таач хэлж байна. Галилаас гараад одоо бүр энд ирчихэд байгаа юм. Галил гинэ? Галил аймгийн хүн юм уу? Тэгвэл хэргийн Херод хаан шийдвэрлэн. Херод хаан энд байгаа байх. Тийш наваад яваа. Та юм хүм? Дагалдагчд гэдэг чинь хэмб?
таныг гайхамшигт хүн гэж би дуулсан. Та надад нэг үзүүлээч. Хүнд таа мэн. Энэ хүн чинь өөрийгөө хаан гэж ард түмнийг өдөн хатгаад байгаа юм. Энэ үү дээ? Хаан гинэ? Эрхэм хаан гуайг. Сайн ташуурд. Энийг хилаатад буцаа. Энэ хот түүний харьяа. Энэ хүн цаазлуулах ял үйлдэггүй юм байна. Би ташуурдуудаа сулалчих яа гэж бодож байна. Гэлбүрийн баяраар та нэг хоригдлыг олны хүслээр сулалдаг биш үү? Тэгвэл Варабиг чөлөөлж өгөөд. Тийм ээ. Энийг цаазлуулах. Иесусыг загламайд цовдлох тухай тед улам эрчимтэй шаардах боллоо. Хилаа тараагүй юу тедний хүслийг ёсоор болгон дээрэмдсэн Барабыг чөлөөлж Иесусыг цааслах тогтоол гаргажээ. Come on,
Яхан уучхта уучх. Ах эцэмэн. Оо. Иерусалим хотын эгчүүд. Миний төлөө биш. Өөрсдийнхөө хүүхдүүдийн төлөө ойл. Хорамотыг асаахан нойтноос амархан байдаг. Гэмт хүмүүс надаас илүү цаавна. Ертөнцөө эзэн маань танд туслаг. Би таныхаа төлөө ертөнцөө эзнээс гуйна. Яа дэгоч? Яа дэгоч? Ошол, ашаа. Хөргөл. Алимжи, ошол. Гүдэ яв. Яа дэг? Яа дэг? Яа дэг? Хөргөл. Яв гүмдэ. Тай шарах яв. Явцгаа. Өстэйг авардаг байсан хүн, одоо өрийг авараг. Чи үнэхээр ертөнцийн эзний эдгээсэн аварагч мөн юм бол наа загал майнасаа буугаад ирэлтэй. Одоо бас нэг гайхамшиг үзүүлээдэгтэй. Хоёр гемтрэгтэн Иесус нь хоёр талд цовдлогджээ. Ертөнцийн эзнээс ирсэн аврагч гемтрэгтэн мэтэд цааслуулна гэсэн зөгнөлт үг
ёсоор боллоо. Эн чин жирийн нэг хүний хувцс биш байна да. Айдуу тавиач, наадхаа битгий уурцгаа. Айдуу, шодоод нэг нь авъя. Астаэрээ, чи наадхаар юу хийх гээд? Иудын хаан гэсэн бичгийг Иесусийн зогломой дээр хадсан байлаа. Чи иудын хаа юм бол өөрийгөө авраачтай. Аурач эртэнцсийн эзний уур хилэнгээс ч айхгүй байна. Чи бид хоёр зогш итгэлээ авсан. Энэ хүм уйм хийгээгүй шүү. Иесус та эзэн тусса тоглохтой намаг бодоорой. Миний хамт хүмүүс хин чархалт орох болно. Үдийн үед нар хэртэж 3 цаг болтол газар сайгүй харанхгүй боллоо. Салим хотын сүмийн хөшөг дээрээс доош суурглаа. Аава. Сүнсэх минь. Иесусийн хэрхэн нас барахыг үзсэн 100 цагийн дараа ертөнцийн эзнийг өөрийн ирэхгүй хүндэлжээ. Ертөнцийн эзэн алдар шиг үнэхээр гэмгүй хүн байж тэ. Аримат хотын Яасп бол юудэ шүтэн ахлагч нарын зөвлөнгөө шүү юм. Иесусийг цааслах шийдвэр зөвлөлөөс гарсан тэр дургүйцжээ. Тэр хүн Понти Платод очиж Иесусийн шарилэг гуйгаад хатан булшин даваачиж оршууллаа.
уучлаарай. Бид эзнийхээ шарил дээр ирж байна. Тэр яах вэ? Та нар Бямгаргаас наанал амж цагаарай. Нямгаргийн өглөө эрт босоод тэд хатан булшинд очжээ. Тэд агуйн аман тавьсан үхэр чулууг зайлуулчихсныг үзээд айхан улмаар булшинд ороход шарил байсангүй. Нар хөтлийн булшин дотор амьд хүнийг юунд хайгав? Иесус амь орсон. Галил аймагт байхдаа юу хэлснийг санаач. Ертөнцийн эзний илгээсэн хүн гим төмсөд цогтлуулагч алгацснаасаа хойш 3 хоногийн дотор дахин амьлнаа гэсэн биш үү? Гэтэл гэрэлтсэн хувцтай хоёр хүн гарч ирээд та нар өгтлийн булшин дотор амьд хүнийг юунд хайгав гэсэн? Би худлаа яриагүй. Нэрэн шүү. Та нар итгээчт. Бид нүдэрээ харсан. Өөрсдөө очиод хар л да. Булш хоосон байгаа. Эзэн маань чалга. Петрэ, бидэнд итгэлтэй. Иесусын хоёр дагалдагч түүнийг бас харж хаад бусдад энэ тухай ярилаа. Иесус үнэхээр амьд. Симон Петр харсан гэнэ. Бид замдаа таньсангүй. Үнэхээр таньсангүй. Харин талах хугацат нь таньлаа шүү. Үгүй Иесус. Эмад өдгөн хачи юм аа. Амар байна уу? Юун та нар эргэлцээ? Тэр гар хөлийн минь хараач. Би өөрийн биеэр вэн штт. Би ийм нь бариад үз. Ямар ч муу ёрын сүнс юм бодтой байдаггүй юм. Урд нь би танарт олон удаа өөрхөд тухай ярьж байсан биз дээ. Эртний олон зарлаг миний тухай зогонсон. Бас ертөнцийн эзэн төрөгсөн дуулал номдч зөгнөлвэй. Их эзний илгээсэн аврагч алагдаад 3 хоногийн дотор дахин амьлна гэсэн. Та нар гэм хийхэ бол. Тэгвэл Иесусийн хүчээр ертөнцийн эзнээс уучлал авна гэсэн үг дэлхийн бүхэн дэнд төр. Та нар үнийг тунхгүй. Эцгийнхээ амласан ямыг би та нарт өгөхөд түүнийг аваад ер бусыг хүчтэй бол. Харин та нар автлаа. Энэ Иерусалим хотод хүлээцгээж бай.
ертөнцийн эзэн та нарыг ивэнт итгэг. Эцэг маань надад бүх орчлон захирах хэрэг өгсөн. Тийм учраас та нар бүх үс үндэстнийг надад итгүүлж миний хонёс дагуул. Тэгээд ертөнцийн эзэн эцэг түүний хүү болон ариун сүнснийх болсныг батлан энэ гурван нэрийг хэлж тэдний усаарууга. Миний зааж өгсөн олон юмыг та нар өөр үндэстэн зааж өг. Би энэ дэлхийд дахин өөр юм биер иртлээ. Та нартаа сүнсээр цаг ямагт хамт байх болно. Үүнийг батсанагтуул. Иесус Христийн ширлийг тавьсан хатан болж хоосон байсан үнэн. Загламайд цовдлогцносон хойш 3 хоногийн дотор тэр дахин амьржээ. Тэр одоо ч амьд учраас таны амьдралд орж чадна. Би хөхсдийн хүртэл дахин амьлуулж амьдрал өгч чадна. Надад итгэсээр насварсан хүнийг би дахин амьлуулна. Иесус Христийн хүү амьрсноос хойш 2000 жил өнгөрлөө. Түүний амьд хүч чадал хүн төрөлхтөн дасар их нөлөөлж байна. Хүн төрөлхтний түүхэн явцад олон зуун суут эрдэмтэн мэрэгд, гүн ухаантнууд, шашны онолчид гарч ирсэн боловч хэзээ нэгэн цагт энэ дэлхийг орхин ор мөргүй арилдаг билээ. Гэтэл Иесус өнөөдөрч амьд байна. Хүн төрөлхтний түүхэнд их сорын ганц онцгой хүн бол Иесус билээ. Энэ дэлхийд түүний мэндэлсэнч онцгой. Хүмүүн бусын хүч чадлаар хөндөгдөөгүй бүсгүй маяраас гарсан нь Библи тодорхой бий. Түүний туулсан амьдралч онцгой байлаа. Энэ амьдрал оюун санааны ер усын их хүч чадлаар дүүрэн байлаа. Иесусын аливаа гимээс ангид ариун дархан амьдрал хэний ч хийж чадашгүй гайхамшигт зүйлүүд нь түүний онцгой хүн болохыг дахин дахин батлан харуулна. Түүний сургаалч онцгой байлаа. Тэрээр хүн төрлөختөнд хайр, уучлалын тухай, сошин ойлголт өгч, улмаар өөрийн аврагч гэж үздсэн бүхэнд сошин амьдрал өхөр амлсан. Түүний сургаалыг сонссон газар бүхэнд шин амьдрал, шин хүсэл тэмүүлэл, шин ирээдүй бий болдог. Түүний загламай дээрх үхэлч онцгой байлаа. 2000 жилийн өмнө ертөнцийн эзэн цорын ганц сүүгээ хүн төрлөختний гмийн төлөө яллан маш нилгэжээ. Тэр таны төлөө, миний төлөө ийхүү насварсан юм. Түүний амилсан ч онцгой үйл явдал билээ. Насварснаас нь хойш 2 хоногийн дараа түүхэн дүзгдээг үйл явдал бий болж Иесус дахин амьрсан. Түүний төрсөн намтар амьдрал үхэл дахин амьрсан түүх бүгд нийлээд Иесус бол орчлонгийн эзний хүү хүн төрлөختний цорын ганц аврагч гэдгийг баталж чадна. Иесус өнөөдөр ч амьд байна. Тиймээс таны амьдралд орж бүх гмийн чинь уучлан ариун шударга амьдрах хүч чадал өгнө. Түүний үгийг сонсохтон. Хүнд дарамт үрч зовлон дунсан хүмүүсээ. Хэрвээ надад итгэвэл би амар тайвныг өгье. Би бол хүний амьдралын цорын ганц үнэн цан. Хүн зөвхөн надаар дамжин эцгийг минь тань чадна. Бидний энэ чи ертөнцийн эзэн шиг дархан ариун байж чадахгүй. Иймээс бүх хүн гэмтээ бөгөөд өнөө хувьд гэм бүр адилхан утгатай. Гэм хийснийхэн үрдэнд хүн мөнхийн зовлонгийн шийтгэл авах ёстой боловч ихэдсэн Иесуст итгэж түүнтэй нэгдсэн хүн бүрт ертөнцийн эзэн үнэлж баршгүй билэг өгч өөрийнхөө ойлгуулдаг. Энэ билэг бол түүний ер бусын мөнхийн ам билээ. Иесус алуулахтаа таны хийсэн гмийн төлөө ял эдэлсэн. Тэгээд одоо амьдрал чинь орохыг хүсэж байна. Үүдий чинь тогшоод зогсож байгааг минь хараач. Миний дуу сонсоод хаалгаа нээвэл амьдралд чинь би орно. Түүний хайр уучлалыг авч мөнхийн амьдралтай болохын тулд эхлээд та түүнийг аврагч гэж үзэн амьдрал дангаруулахаар өрх хэрэгтэй. Та үүнийг чин сэтгэлээсэн хүсэж байгаа бол Иесустэй ярь. Заримдаа чин сэтгэлийн ярэ ингэж эхэлдэг. Их эзэн Иесус минь ээ. Таныг би одоо таньлаа.
Миний гимн төлөө загламай дээр цовдлогдсон нас барсан чинь баярлаа. Одоо би сэтгэл зүрхэн танд нээж амьдралд минь аврагч их эзэн болон орохыг урьж байна. Өөрийн хүссэн ёсоор амьдралын минь өөрчлөн захираач. Хэрэв та хүсвэл яг одоо дээрх үгсийг Иесуст чин сэтгэлээс хэлж болно. Та намайг дагаад хэлээрэй. Их эзэн Иесус минь ээ, таныг би одоо таньлаа. Миний гмийн төлөө загламай дээр цовдлогдсон нас барсан чин баярлаа. Одоо би сэтгэл зүрхэн танд нээж амьдралд минь аврагч их эзэн болон орохыг урьж байна. Өөрийн хүссэн ёсоор амьдралыг минь өөрчлөн захираач. Өрсөн хүний амьдралд орно гэдгээ тэр бидэнд аль хэдийн амласан билээ. Тэгээд бас хийсэн бүх гмий чинь ертөнцийн эзэн цагаатхан улмаар өөрийн хүүхэд болгон мөнхийн амьдрал өгнө гэдэгт итгэж болно. Хэрэв та Иесусийн амласан сэтгэл дүүрэн амьдралыг авъя гэвэл түүнтэй өдөр бүр ярилцаж амьдралын олон чухал асуудлаа шийтгэхэд Библиэс зөвлөгөө авч Иесусийн хойноос дагагч бусад нөхөдтэйгөө байнга уулзаж байгаарай. Төгсгөлд нь хэлэхэд түүний гайхамшигт сайхан ам өчгийг үргэлж санах тон энэ нь би чамайг хизээч орхихгүй гэсэн үг үлээ. Иесус хэлэхдээ энэ дэлхийд би дахин өөрийн биеэр иртлэн та нартайгаа сүнсээрээ цаг ямагт хамт байх болно.